Их хэл өв соёлоо тээж яваа үзэгч та бол Монгол улсын оюуны дархлаа юм шүү. Даяаршиж байгаа энэ нийгэмд Монголыг монголоор нь авч үлдэх үүрэг бол та бидэнд ирсэн байна. За яг энэ л үүргийнхээ хүрээнд өнөөдрийн төслийн багийнхан маань өөрсдөө төслөө танилцуулахад бэлэн болсон байна. Өнөөдөр Монгол соёл, Монголын баялаг мэдрэгдэхтэйгээ хамт байгаарай. Монголчууд бид тэнгэртэй залбирч уул усандаа сүсгэлдэх түмэн билээ. Тиймдээч Монголынхон олон соёлын дурсгалт газрууд тэр дундаа бурхан шашны дурсгалт зүйлстэй хүндэтгэлтэй хандсаар ирсэн. Тэгвэл энэ удаад хүмүүсийн олноор зорж очдог нэгэн соёлын дурсгалыг хамгаалъя гэсэн төсөл өнөөдрийн дугаарт орж байна. Морон уралдуулж, бөхөөн барилдуулж нааддаг бидний дундаа мор бүхийн цол дуудаж сурах юмсан гэсэн бодолтой хүмүүс цөөнгүй. Яг л тэдэнд зориулсан төслийг өнөөдөр бас танилцуулах болно. За тэгээд хүүхдийн үлгэрийн нам, хүүхдэд зориулсан бүжгэн жүжиг гэд сонирхолтой олон төслүүд өнөөдрийн дугаард гарах болно. За одоо тайсна гарч ирж байгаа төсөл маань жаргалын 8 морь нэртэй. Тэгээд энэ үгийг бол бүгд сайн мэддэж байгаа. Дорнод аймгийн бүжгийн спортын дорны бүжиг холбоо бол хүүхдэд зориулсан бүжгэн жүжиг 50-а гэсэн энэ сэдвийн хүрээнд төслөө бол боловсруулан ирсэн байна. Монголынхаа нийт ард иргэдэд, телевиз үзэгчдэд, за мөн одоо энэ DVD хэлбрээр энэ одоо бүжгийнхаа гайхалтай драгшнуудыг, тэ мэдрэмжүүдийг хуваалцахаар төслөө бичиж ирүүлжээ. Ингээд төслийн багт амжилт хүсье, тайцна өрий. Намаг Алтанцэг гэдэг 10 талх жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Дорны бүжиг төрөмс байгуулгын тэргүүнээр ажилладаг. Наттай хамт Монгол Улсын соёлын гарын цэцгэлтэн 5 чиглэлээр сүүлийн 30 гаруй жил ажиллаж байгаа. Халахын гол түүх соёл төрөмс байгуулгын тэргүүн мэгмсэр ахмад хүрэлцээ ирсэн байна. За бидний төсөл болохоор Монголын соёл урлагийн салбарт үнэтэй хувь нэмэр оруулсан олноо 5 хэмээн нэрээр алдарсан 19-р зууны Монголын төрний улс төр соёлын нэр цэцгэлтэн Батарчрийн тогтох төрийн Хөгийн 8 багчууд гэсэн юунес сэдвлэн хүүхд орчин хүүхд багчуудад сонирхолтой байлгах үднээс жаргалын 8 морь домогтой уйлдуулан битсэн хүүхдийн бүжгэн жижиг байгаа. Тэнхүү бүжгэн жижиг маань хүүхдүүдэд өв соёлыг одоо таниулах түүхт уран бүтээл юм а. Тэгээ энэхүү төслийн зорилго хүрх үрдэн бол манай нэгмэрсэн маань танилцуулна. За сайн байцгаана уу. Тэгээ энэ шинтгэлүүд дундаас одоо соёлын талаар, боловсролын талаар, шашны талаар, аж төрхүүлийн талаар гээд олон шинтгэлүүд хийсэн. Тэр шинтгэлүүд дотроос одоо өнөөдөр мартагдаад байгаа, гээгдсэн. Ийм өв соёлыг одоо Хөгийн 8 багчуудын дэгийг тэрэн дээр суурлаад жаргалын 8 мор гэж ихэвчлэн хамжингийн хөлөг энэ жаргалын 8 морины домгийг үндэслэж одоо 8 эзэн хүн цам болож 8 дуучинтай 8 бүжгчинтэй ийм байхаар одоо энэ уран бүтээлийг тавья гэж төсөлөө санаачилсан юм аа. Тавангийн сургаал дотор хүн хүлэг болохын тулд хүүхдтэй их ойр дот ажилдаг ийм олон үйлүүд байна. Тухайлх юм бол 8-аас 12 насны хүүхдүүдээс үрдсэн уртын дуучтын одоо бүлгэн зохион байгуулж энийг хавар намар хошуу наадам хийхээс өмнө 2 сарын өмнө цуглуулж одоо бэлддэг байсан. Тоглолтууд гэдэг. Тэгээ энэ Хөгийн 8 багчуудын дэгийг хийдэг байсан. Одоо бол бид яах вэ гэхлээрээ манай Дорнот аймагт хүн болох байгаасаа гэж төсөл хэрэгжээд хүүхдүүдийн дунд маш өргөн хүрээтэй одоо энэ төсөл хэрэгжиж байгаа. Тэгээд энэ дээрээ үндэслээд манай Дорнот аймгийн хөгжим драмын театрын одоо найруулагч, хөгжмийн багш эдний тусалцаатайгаар одоо энэ уран бүтээлийг хийе гэж шийдсэн юм байна. Тэгтээ энэ дандаа одоо өвлөгдсөн тэр мартагдсан тэр соёл дээр урлаг дээр толгуурлаад тэрнийг одоо уламжлалыг хадгалж зармийн одоо найруулж ингэж хийх гэж ингэж бодсон төлөвлөсөн. Тэгээ энэ дээр бол одоо нэг бидэнд одоо өвлөгдөөгүй байгаа үлдс алдс муутай байгаа зүйл юу гэхээр одоо энэ хөгжмийн зэвсэг хувцсны асуудал байна. Зүгээр бид архивын баримт материалаас ингэж үзэж яхад л одоо энэ хувцснууд нь
ингээ гараад ирж энэ хөгжмүүд дээр морин хуур, лимб хуучир, шанц, пипа, янчир, зингээд яочин бол мэдгэж гэн ийм хөгжмүүдтэй байсан байна. Тэгээд бүгд амаа ангаасан нөгөө морины одоо багд ихтэй ийм байсан. За мэдээж одоо энэ бүжгийн хөдөлгөөн бол энэ үндэсний уламжилт одоо бие биелгээ, бүжиг, тэгээд энэ цам. Ер нь энэ цамаар л одоо энийг нилэн одоо дэгэлж ирсэн. Дээдсэн овоо буюу хүүхдийн овоо гэж манай нутгийнхан настачууд ярьдаг байсан. Тэгээд бид энэ 2 жил энэ овоонд археологийн хүрээлэнгээр мартлах судалгаа хийлгэсэн. Тэгээд энийг Японд явуулаад онцаг юмын тодорхойлоод эртэл 1640-аас 1660 оны одоо цаг үеийн нотлох баримт болсон. Тэр энэ жүжгээ хаан тоглуулах юм бэ? Одоо Дорн дамгийнхаа Хөгжим драмын театрт театртаа тоглуулах гэж бодсон. Аа за. Тоглолт маань одоо нэг өдөр 3 тоглогдлоо гэхэд 24-24 өөрөөр баг гарах юм аа. Аа за за. Хүүхдүүдийн оролцоог бас нэмэгдүүлээ. Аа за за. Жүжигт нь тэгээд одоо жишээлбэл тэр Ач Төгслам, Асрын Өндөр гэдэг тэр дуунууд нь дуулагдах юм уу? Санаагаа энэ Хөгийн 8 багчуудаас нөгөө сэтвлээд зарим одоо ардын хүүхдэд зориулагдсан бас тэгт одоо ардын дунуудыг бас оруулна гэсэн бодлоо. Дуу, магтаал, бүжиг биелгээ тийм бүх зүйлийг бол оруулна гэсэн бодлоо. За баярлалаа. Нөө энэ бүжгэн жүжгийн зохиол бол бүр бүжгтээ дууссан байгаа юу тийм? Зохиол нь. Зохиол нь гарсан байгаа. А зохиол дээр бид нэр аль болох мэрэгжлийн хамт хүүднээс Дорн дамын хөгжим драмын театрын найруулагч Цэрэн Надмит гэсэн энтээс хамтарч. А за юу нэг хөгжмийн энэ чинь нэг юу шүү дээ. Жаргалын 8 мор гэдэг давхар бүжиг жүжиг учраас давхар хөгжмийн бүтээл заав шаардтна. Тэрнийхээ хөгжмийнхэн юунаас бүгдээрээ гараад бэлэн болсон байгаа зөвхөн. Хөгжмийн зохиолчоор одоо гэгэм усгийн 2 удаагийн шагнал зүүн бүсийн хөгжмийн тэргүүн Ариун Батар ажиллаж байгаа. Тэгээд ерөнхийдөө санд зохиолууд нь гарсан байгаа. Найруулагч нь байгаа юм байна. Тий. Тэгээд бүжиг дийлээч хөгжмийн зохиолч эдгээр бүгд гарцсан байгаа юм. Тий. За баярлалаа. Чи 8 настай хүүхдүүд дэр тоглох гээ саяйлч уу юу би тэгж ойлголоо бүжгэн жүжиг тий Тэгээ 8 настай хүүхдүүд чинь тэр цам мам хараад чадах уу харин тэр цамын баг маг тэр цам гэдэг чинь бас тийм 8 настай хүүхдүүд чи хараад идэгч идэл биш л дээ уулна багт жүжиг л юм байна харин тийм ээ энэ сайн цохол нь өөрөө аж магтдаггүй бах сайн танилцах хэрэгтэй болоо харин тийм алдаа тэд нөгөө дотоод танилцуулсан нь болохоор нөгөө хөгийн 8 багчууд 8-аас доотлих нас нь 8, 8-аас 12 насны хүүхдүүд ордог гэдэг сандарсан дотоод 8 настай хүүхдүүд гээд хэлсэн. Тэрнээс бол өөр нэг ахтар сандарлал алдаа тэд зүйл гарсангүй шүүгч нар харцсангүй гоё хүлээж авч. Тэгээд зарим нэг шүүгч нахад уулна асуух асуулт байсан данс цагта багцсангүйгээд ер нь л их сонирхож асуужсэн. За монголчууд бидний соёлын дархлаа болсон үндэснийх баяр наадам. За энэ наадмыг бол бүх цоллооч, морь цоллооч хөөр төсөөлөхөд том бэрх. А зарим аймгийн сумдад яг энэ бүх цоллооч, морь цоллооч бас ховордоод байгаа юм статистик гарсан байна. Тэгэхээр энэ сумдад яг одоо морь цоллоод бүх цоллоод хүн очоод биеэрээ одоо сургалт зохион байгуулъя. Тэнд байгаа залуучуудад энэ өвөө одоо зааж сургая гэж санаж сэтэж энэ төслөө танилцуулахд бэлэн болсон байна. Амжилт хүсье. За амжилт. За сайн байцгаана уу. Намайг Баасуугийн Цэрэндав гэдэг 2014 онд соёл урлагийн сургуулийн уртын дуучин мэрэгчлэр 2022 онд урлаг судлалын ухааны магистраар Монгол улсын гавьяа жүжигчин үндэсний бүхийн манлайз асуул Баасан үгийн Батуулд багшийнхаа удирдлагын дор суралцаж төгссөн. За Тонж манлай 21 төсөл маань аймаг сумдуудад соёлын үгийн 5 хоногийн танхимын сургалт зохион байгуулдаг төсөл юм. Сургалтны маань хувьд хамрагдах хүмүүсийн насны тоо хязгааргүй, хүний оролцох хүний тоо хязгааргүй гэдгээр онцлогтой. Энэхүү төслөө 2023 оноос буюу өнгөрсөн жилээс санаачлаад хэрэгжүүлж эхэлсэн. За Тонжмонлаа 21 төсөл нь соёлын бит ус үеийн их хэл аман уламжлал ба түүний илэрхийллийн айд хамаарах бүхийн цол, морины цол, гинго марзайг өвлүүлэн уламжлуулах, түгээн дэлгэрүүлэх, мөн
улмаар 21 аймаг бүх сумдад одоо цоллооч нарыг бэлтгэх мөн бүхийн цол морины цолыг баталсан дүрм журам ардын уламжлалтад хослуулан хэрхэн цоллох ур чадрыг сайжруулах онцгой авиас чадвартай шилдэг морь бүх цоллооч нарыг тодруулан гарах тэдний авиас чадрыг нэн илрүүлэх за мөн харилцан дурчлах солилцох үндэсний бүхийн засуул болон морь бүх цоллооч нарын одоо залгам чалааг бэлтгэх хүүхэд залуучуудад танин мэдхүйн болон гоо зүүн урлаг уран сайхны одоо мэдлэг олгох зорилготой. За энэ удаагийн төслөөр цаг хугацааны болон газар зүйн одоо талаар авч үзээд Төвийн аймгийн буюу Төв аймаг, Дархан уул аймгийн дараах 10 сумдад сургалтаа явуулахар төлөвлөсөн байгаа. Төслийн багийнхны маань танилцуулга, за мөн санхүүгийн задрага, график ажлын график төлөвлөгөөнд орсон. Альва баяр зориулсан хурдан морьдын уралдаан хүч төхийн барилдаан болдог. Тийм учраас аймаг сумдууд бол өөрсдийн гэсэн одоо засуул, өх цоллооч, морь цоллооч нараа бэлтгэх шаардлагатай. За сургалтанд хамрагдсан одоо соёлын төв, сургууль цэцэрлэгийн дуу хөгжмийн багш нар маань бол сургагч багш болон бэлтгэгдээд энэхүү сургалтыг цаашдаа хүүхдүүдтэй одоо танин мэдхэн хичээл болгож, презентацийн болгож хичээл орох боломжтой. За мөн шав сургалтыг үргэлжлүүлэх боломжтой. За хүүхдүүдийн маань хувьд бол ой тогтолтыг сайжруулах, за мөн одоо үг хэллэг ярааг нь одоо зөвшрүүлэх, өв Монгол өв соёлоосоо суралцах гэд маш олон талын одоо ач холбогдолтой байгаа. За өмнө нь ингээд бусад аймаг сумдуудад сургалт явуулсан сургалтын маань одоо тайлангийн зургнуудаас одоо энд та бүхэнд харагдаж байна. Ингээд за энэ одоо жишээ нь бүхэн цол дуудах ингээд загвар маань байж гин. Энэ дээр бол жишээ нь бүр нарийн задрагаат нэлээ олон зүйлүүдийг зааж өгдөг. Морины цолыг бол одоо 6 насны ангиллаар дээрэс нь одоо сүүлийн үед сонгомл дээд дунд бага нас гэдэг одоо ирлиз буюу тийм ээ 3 насны ангилал нэмэгдэж орж ирсэн. Энэ дээр баян ододны дааганы цол гэдэг 10 одоо өөр янзаар цол дуудах гэд. Ингээ хуучны одоо бүхэн цол зэргийг бол ном тохимлуудаас авж байгаа. За гинго марзайг бол энэ ардын жүжигчин Цэмт Цаягаан бас нутаг нутгийн аялгаар гаргасан гинго марзанаас зааж өгдөг. Би өөрөө бас багдаа морь унжасан хурдан морь одоо гинго олжсэн учраас тэрийгээ бас хүүхдүүдтэй зааж өгдөг. Ийм сургалтын гарын аавлагыг төсөлт хийнэ гэж байгаа юм шүү дээ, тийм ээ. За эн чинь одоо хэдин хувьтай явж байна аа. За баярлаа. За сургалтын гарын авлигын хувьд бол би түрүү хэлсэн энэ ингээд гарын авлигуудыг ашиглаж байгаа морины цолны маань үгнүүд бэлэн байж байгаа. Давхар дээрэс нь одоо хуучин яаж дууддаг гэсэн. Одоо цагт орчин үед ямар болсон юм. Энийгээ бол би судалгаа хийгээд морины цолны үгнүүдийн бол нас насны ангиллаар нэгэ гаргаж байгаа. За бүхний цол бол дүрмтэй бүхэн албанаас гаргаж өгсөн ийм дүрмтэй ингэж явнаа гэд одоо материал маань бол бэлэн байж байгаа. Ингээд гарын авлага бол хэвлүүлээд гаргахад бэлэн болсон байгаа гэсэн. Наад нэг юм асуулт харагдаж байна. Тэгэхээр Монгол үндэсний бүхэн албанаас бүхэн цол дуудах чиглэлээр бүх аймагуудын хэмжээнд яг тэгэхээр Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг учраас аймагуудын хэмжээнд бүхэн цол дуудах чиглэлээр энэ сургалтууд явуулах энэ тал дээр хамтран ажиллах юм байхгүй. За цол дуудах тал дээр одоо миний мэдхийн сүүлийн 10 жилийн хугацаанд 2 удаа улсын бүх цоллоочдын уралдааныг зохион байгуулсан. Өмнө нь бол 94 он, 95 он, 98 онд 3 удаа зохиогдоод тухайн уралдаануудад нэг 20-30 гаруй хүмүүс оролцоод зогссон байсан. Харин үүнийг бол 16 онд буюу 18 жилийн дараа улсын 4-р уралдааныг зохион байгуулж одоо аймаг орон нутгуудаас 150-д хүн ирж оролцсон. Тонж гэдэг үгийг та юуг тайлбарлаж байна? Тонж манлаа гэдэг. Энэ бол ерөнхийдөө нэвтрхий тал дээрээ сарахад бол онцгой тасархаа гэсэн утгатай юм билэ. Одоо үндэсний бүхэн засуулын цол зэрэг юм л да. Одоо миний энэ дээр байгаа бол хамгийн эхнийх нь улсын дэд засвар арай өргөн зураас 2 дахь зураас бол улсын засвар гэсэн. Арай өргөн 3 дахь зураас ороод ирэхээр улсын ахлах засвар, 4 дахь нь улсын манлаа засвар, 5 дахь нь улсын тонж манлаа засвар гэсэн цол зэрэг байгаа. За нас насны онцлогтой морьдын цол гэдэг энэ уламжлал байна уу? Зохиож гинүү? Уламжлал байгаа. Мөн дээрэс нь одоо Хөрлөбаатар багшийн маань хувьд бол тухайн сум орон нутгийн хурдан морьдын уралдааны зам харгуй нь ямар байгаа. Тухайн суманд одоо тэр уралдаж байгаа морьдынх нь онцлог шинж тэ замынх нь ямар уул аваа дайраа тойроод явж байгаа. Тэрэнд нь тохируулж бас зохиод
За баярлалаа. За баярлалаа. Байгальтайгаа их сас болгодоц зүйл жагаад ингээд тэж үтсэн юм байна. Нилийн гайгүй судалгааны ажил дээр болоод юм болчих юм байна. Одоо ч зарим сум чинь цоллоож алдахгүй гаднаас урьж ирдэг болчиход байгаа шүү дээ. Дэмжих төсөл үү? Дэмжих нь яг чихэн соёлын бид ус өгдөө. Хамаарах сайхан төсөл байна гэж харж шүү. За. За сансныг бодвол бас гайгүй ойлгох гэсэн юм а ярьчлаа гэж бодож байна. Тэгээд шүүгчнүү маань бас их ойлгож сайхан хүлээж авч байна. А ерөнхийдөө бас нөгөө цаг явж байгаа учраас их жоохон баг зэргийн сандрал үүсдэг юм байна. За нэг 90 гаруй хувьтай хаа гайгүй алдаа гарах нь бол гайгүй ерөнхийдөө бас урд нь хийж хэрэгжүүлсэн ажлаа бас үзүүлсэн болохоор бас боломжийн болов уу гэж бодож штеп. Үлгэр хүүхдийн 70 ухамсарыг нээн хөгжүүлдэг юм байна. Тэгэхээр үлгэр сонссон хүүхэд бүтээлч сэтгэлгээ нь илүү хөгждөг гэж үздэг юм байна. Тэгэхээр яг энэ хүүхдүүдийн бүтээлч сэтгэлгүүг хөгжүүлэх Монголын одоо тий уламжлалт юм сайхан үлгэр домгоор хүүхдүүдийг илүү одоо танин мэдэх чадварыг нь сайжруулах зорилготой гигэн аялгуут үлгэр гурван цуврал үлгэрийн одоо контент төсөл дараагийн одоо төслийн маань шалгаруулалтанд ирсэн байж байна. За ингээд гурван насны ангиллаар соёлын өнөт өв уламжлалыг хүүхэд багчуудад таниулах зорилготой гигэн аялгуут үлгэр төслийн багийн төлөөллийг тайцна өрья. Аа сайн байцгаана уу? Намайг их болдын Цэрэнбал гэдэг. За би та бүхэндээ гигэн аялгуут үлгэр төсөл үлгэрээ танилцуулахар хүрэлцэн ирсэн байна. Та болон бид бүгдөө багасаа үлгэр сонсож үлгэр хоорондоо ярьж, өвөөмөгөр яриулж өссөн байдаг шүү дээ. Тэгэхээр бид бүгд ч гэсэн одоо үеийн нийгмийн хүүхдүүдийн одооны нийгмийн шаардлагаар хүүхдүүдийг бүтээл сэтгэлгээгээр арай орчин үеийн маягаар үлгэрийг яаж зохиож төрөх вэ гэдэг арга барилаар манай үлгэрийн нам амьдлах гэж байгаамаа. За ингээд та бүхэндээ энэ төсөлд хамтран ажиллаж байгаа хүүхдийн зохиолч инх төрийн үлзий бат гэд миний үйлдүү байгаа үйлдүүгийнхаа мэдчилгээг шифтаар орноос танд хүргэж байгаамаа. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг инх төрийн үлзий бат гэдэг. Би Гоолтай аймаг төрсэн. Өдгөө 2010 оноос хойш шифтаар улсад өөрийн зохиосон үлгэрүүдээ хүүхдийн номын сан, мөн Угсаатны фестивал, наадам зэрэг соёлын үйл ажиллагаанд уншиж ирсэн. Өдгөө урын сандаа 12 үлгэртэй Монголд үлгэрийн маань 4 бичгэн ном, мөн Швейцарт 2 ном гарсан байгаа. За үлгэрүүдийн маань гол санаа бол Монголын гүн ухаанд байгаа соёлын ямар нэгэн ойлголт үзэгдлийг өнөөгийн болон хүүхдийн хэлэнд тохируулан үлгэр болгон хувиргах байгаа. Жишээ нь бяцхан тугал сарлагийн тугалын тухай үлгэр дээр сарлаг уулын амтан гэдэг утгаар уулын сүр хүч, уулын хэмор, уул шиг түшигтэй зэрэг үгсүүдийн утга санааг хүүхдүүдийн хэлээр хүүхдүүдэд зориулан тайлбарлаж өгөхийг хичээдэг. За саяны танилцуулсантай нэмж хэлэхэд манай ном маань 3 насны ангилаар гарна. Цэцэрлэгийн насны бэлтгэл бүлэг буюу хүүхдүүд одоохондоо арай уншиж чадахгүй, үсгийн мэдгүй байгаа учраас ээж аав багш нараараа дамжуулан уншиж өгөх зорилготойгоор номд орж байгаа зохиол маань бид нар аль болох хүүхдтэй ажилд сурсан хүүхдийн зураачаар бид нар намныхоо зургнуудыг зурулж байгаа. 6-аас 10 нас маань болохоор хүүхдүүд маань уншаад сурцсан байгаа. За тэр хэдэд маань сонирхолтой байх үднээс мэдээж бичгийн текст маань баг зэрэг том үсгээр орж ирнэ. За мөн сэтгэд нь онцлог, сэтгэн онцлог өнөө үед нь тохирсон зураг бичмэрүүдийг бас оруулсан байгаа. За 3 дугаарх нь болохоор 11-ээс 14 нас буюу хүүхдүүд маань аль гэж бараг мэрэгчлээ олцсон, одоо сонирхлоо тодорхойлцсон бүлэг хүүхдүүд байгаа учраас тэр бүгд маань хичээлийнхаа завсраар номоо уншихын хажуугаар бас аудио хэлбэрээр энэ маань хийгдгийм байгаа. А мөн YouTube сувг дээр бид нар бас хүүхдийн зохиолч Үлзий Ат маань өөрөө бас хоолоо уншдаг хүн байгаа. Тэгэхээр YouTube сувг дээр бас энэ номоо хоолоо бичлэг болгож оруулснараа хичээлийн хажуугаар ч юм уу, энэ замд явж байхдаа ч юм уу хэн болгон сонсох боломжтой гарах юм аа. За номын мен бас нэг онцлог зүйл гэх юм бол зохиолч мен хоёр орны хооронд одоо би гэхэд Япон улсад бас мэрэгчлэрээ сурж исэн
зохиолч маань Япон болон Швейцар, Франц улсад ажиллаж амьдардаг хүн байгаа. Тэгээд Монголынхоо эсрэгээр Монголынхоо номыг бас Франц улсадаа саяхан хэвлүүлээд тэндээ хүүхдүүдэд тэр номдох үлгэрийг, номдох үйл явдлыг үйлдэлээр үйллийн урлагаар зориулсан хүүхдүүдэд тайлбарлаж түгээж байгаа хүн байгаамаа. Якхи гэдэг нэр гараад штэ. Тэр үндэ бол энэ Якхи гэдэг нэр бол Монголд байдаггүй. Энэ бол сарлагал гэж нэрлэдэг. Сарлагийн одоо тухлын жишээлүүд юу гэж хэлэх вэ? Энэ байдлаар ингэж арай жоох монголч маягаар оруулаад яасан гэж одоо бодож байна. Нөгөө талаасаа бол энэ төсөл маань өөрөө маш их үг үсгийн найруулгын их алдаа байна. Би одоо ингээ хууцсан дээр тэмдэглэхэд доор хаяж 4-5 ийм алдаатай байна. Тэгэхээр ийм алдаатай зүйл гарчихгүй гэж би бодмаш их санаа зовж байгаа шүү. Та бүхэн энэ дээр бас анхаараарай, хариуцлага таандараа. Яг тэгвэл үлгэр бол хүүхдэд дамжиж байгаа учраас. Соёл урлаг дэмжих сангаас хідэн төврэгний санхүүжилт төсөж байгаа. А дээрэс нь хідэн ном хэвлэх гэж байгаа тоо ширхэг нэдри энэ мэдээлэлдээс олж харахгүй байна л да. Манай намын талхлаар 3 насны англиар бол 400-400 буюу 1200 ширхэг хэвлэгдэхийн. За мөн хүүхдийг тэр номыг яаж унших вэ гэдэг бас нэг арга барилын жижигхан гарын авлага бас дагалдаж 1200 ширхэг хэвлэгдэж гарах юм байна. А нийтдээ 39 сая төгрөгийн санхүүжилт авсан байгаа. 1200 номондоо. Тийм. Та нар бол өөрсдөө яг төсөөлсөн байгаа. А одоо жишээл бага насны хүүхдэд зориулсан 3-5 насныхын зориулсан номных нь ерөнхий дизайн нэг иймэрхүү байгаа. А дараагийнх нь насных нь энэ байгаа. А дараагийнх нь энэ байгаа гэх мэтчлээ ингээд нөгөө дөрөв төртл харагдах нэг тийм юу талаасаа жоохон төслийнхөө танилцуулга дээр жоохон бэлтгэл ажиллаа дутуу ангасан юм уу да гэж санагдаж байна шүү. Яг нэг үүлэх. Тэгэхээр яг ингээд цаашдаа за нэрээ сонирхолтой юм байна шүү. Энийг ингээд дэмжиж цааш нэгэ санхүүжүүлэлт яваад ингээд цаашаа ийм үр дүн хүрэх юм байна шүү гэдээ ингээд харах гэхлээр таир өөрөө асуухлаар тайлбарлах болж байгаа болохоос бусдаар яг энэ төсөл дээрс чинь бас харагдчихгүй байгаа нэг тийм байна гэдгийг бас хэлмээр байна. Энэ төсөл энэ ном маань өөрөө юу болох гэдэг вэ гэдгийг харах гээд байгаа байхгүй юу? За одоо 3 насны хүүхэд тэгэл 1200 ширхэг болох гээл нэг нь 400 ширхэг. 400 ширхэг гэдэг чинь цөөхөн тоо шүү дээ. Тэгээд 400 ширхэг юм ном хэвлээд тэгээд хаана өгөх гэж байгаа юм? Хэн үзэх гэж байгаа юм? А Монгол орны 330 сум. За тэгээд 21 аймаг 22 соёлын байгууллагаар тарагдах тийм ном. Тэгээд ерөөсөө нэг сумд нэг ширхэг ном очно л гэсэн үг тийм соёлын газруудад нь очих юм. Тодорхой хэмжээний төслүүдээс шалгараад дараагийн шатанд ороод явж байгаа шээ. Та бүгдийн хувийн бэлтгэл бас энэ дээр нэлээд сайн байх. Гарын авалгаа гэж бичсэн байх гэх мэтчлэн. Тэгэхээр чи ном гарах гэж байгаа хүмүүсээс бид нар үг үсгийн алдаатай юм харна гэдэг бол өөрөө бас нөгөө энэ төсөл ба хэрхэн ач холбогдол өгөөд байгаа гэдэгтэй бас юм л давхраас харагдаад байна л да гэж хэлмээр байна. Энэ төсөл дэмжигдсэн ч системжигдсэн ч цаашаа та бүхэн одоо ажил хэрэг болгоод ингээд явах тийм одоо хэрэгцээ зах зээл гэдэг юм уу тийм шаардлага байгаа. Магадгүй 1200 ном одоо сумын соёлын төв тарах биш. 1200 номыг сонирхлын төрөө зах зээл дээрээс 1200 байтга 120,000 номыг хүн худалдаад авах тийм хэрэгцээ шаардлагынд байгаа учраас та бүхэн бас тэр талаас нь бас цаашаа харж ажиллаарай гэж хүсмээр байна. За. За баярлалаа. За баярлалаа. Төсөлөө танилцуулаад гараад ирлээ. Ер нь ал яг бодчихсноороо сайн танилцуулж чадсангүй маш их сандард юм байна. Яг тайсан дээр гараад том том гэрэл асаад өдөөс ингээ 3 шүгч хараас суусан чинь шууд ингээ бүх үг цагаан цаашиг болчихлоо. Гэтэ ямар ч исэн ойлго юугаа төсөлөө ямар ч исэн ойлголт чадлаа. Яг цагтаа бас айгүй юу гэдэм юм бэ? Бас давхар видео явуулсан болохоор тэрмээ жоохон цагийн мэн аваад яг бүрэн гүйцэд болоогүй ч гэсэн төслийн агуулга бол гайгүй танилцуулж байгаагаар ирлээ. Би бол боловсролын салбарын хүн байгаа. За Үлзий хот мэнд бас соёл судлаач хүн байгаа. За боловсрол болон соёл хоёрын нэгдлээс хүүхдийн одоо энэ номыг бүтээх юм бол үнэхээр бас төвс бүтээл гарах болов гэж хоёлаа зөвшөлдсөний үндсэн дээр энэ номыг хийж ин төслийг үргэлжлүүлээ одоо хийж үзье гэж хоёлаа зорж хэлсэн байгаа. Сүсгтэн олон мөрөгчд бол ямарваа нэг юмыг дүгэн зан үйлдэл хийх ёстой. Жишээ нь одоо нэг ямарваа нэг юм сүү өргөхөд литр литрээр биш. Бодаа өргөхөд бүр хэдэн килограммаар биш.
ер нь тэгээ зан үйлдэлтэй тийж хийжээл одоо хүмүүс байгаль орчныг хамгаалах хэрэгтэй юм байна. Зөвхөн олон нийт тэмдгүү одоо хадаг мадаг уухийг одоо хөргөлмөр байна, болимоор байна. Ер нь сайхан одоо чин сэтгэлээс очивол өөрийнхөө хүсэл зорилгыг илэрхийлээд өөрийнхөө хүслийг хилээл тэгэл одоо зүсгэлэн залбирах хэрэгтэй. Энэ нэс уужил одоо бүх тэр байгаль орчин сүйтэх тэнцээ байгаа тийм агуулам сүйл тийм асуудал үүсэт. За сайн бацхан уу. Габи Арангай аймгийн Захир сум өвдөлтний үйлгийн гээс ирсэн Чин хаан уул хөвсөт компани ерөнхий захирал Чингис гэдэг хүн байна. За энэ хүн манай гүйц захирал Дуламсар гэдэг хүн байна. За манай байгууллага ерөнхийдөө аялал жуулчлал төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Одоо төсөл хэрэгжүүлэх байршин тухайд гэх юм бол бид нар Арангай аймгийн Захир сум одоо Улаанбаатар хотоос 699 км-ийн зайтай, аймгийн төвөөсөө 240 одоо талайн түвшнөөс бол 1800-аас 2200 м-ийн ер нь бол нэлээд өндөрлөгт оршдог сум байгаа. За одоо бидний одоо хадгалт хамгаалтыг сайжруулах орчны тогтолтыг хийхэд байгаа хоёр гигантний маань байрлал, тархтай нурууны бий содном даржаа харихны одоо гурван осийн дунд байрлалтай ер нь бол нэлээд өндөрлөг 2733 м-ийн өндөр байрлалтай одоо юм байрлалтай байгаа. Манай сум ер нь юуны өвдөсний үлгийн хутаг гэдгээр алдартай одоо хутагтай халахын хутагтай 13 хутагтын 5 нь манай сумаас тодорсон байж байгаа. Ард олноо өгөн гэсэр лам химийн алдарсан их ламтан чүтэм жамц болон одоо түүний шав аграмб санжижв нарын одоо бүхэн бол өмнө нь одоо манай суманд бол 2015 оноос өмнө бол бид нар одоо нутгийн ард түмэнд мэддэг ер нь нууцаар шүтэж явсан. Харин 15 оноос хойш яг санжижв аграмб хулгай алдагдаад Улаанбаатар хотоос олдсон. Тэр үеэс эхлээд бол ер нь хүмүүс айгүйх одоо мэддэг болсон. Тэр тамгийн багш нь гэж одоо хүмүүс яригддаг. Одоо яг энэ зур дэлгэцэн дээр бол 2015 оны үеийн одоо зураг харагдаж байна. Одоо багшиг хоёр гигантник одоо содном даржаа хайрханд залахын өмнөх үеийн зураг одоо харагдаж байна. За ингээд тэр 2015 оноос өмнө бол одоо хоёр багшийн бунхан болын модон дот бунхан дотор гадуур нь одоо ингээд чулуугаар одоо хүрээлсэн бунхалсан байдалтай байсан бол одоо тэрний 15 оноос хойш л одоо энэ байгалийн боржин чулуун гарвал одоо бунхалсан одоо хадгалалт хамгаалалт дээр нь бол анхаарч иймэрхүү байдалтай болсон байгаа. Одоогийн байгаа байдал үл юм байгаа. За одоо энэ хоёр багшид ирэх мөргөлчдийн тоог статистикээс харахад бол сүүлийн одоо 23 оны байдлаар бол 26400 орчим одоо мөргөлчд ирж мөргөсний 400 орчим болохоор гадаадын иргэд байгаа. 1816 онд төрсөн. Одоогоос 208 орчим жилийн өмнө ер нь 80 настайдаа зан халсан. 80 наснаас хойш гэхээр ер нь 130 орчим жилийн туршид одоо ямар нэгэн байдлаар эвдрэл гэмтэл байхгүйгээр одоо зандан шат хадгалагдаж байгаа гэсэн үг. Ер нь бол одоо хоёр багшийн талаар ер нь одоо хүн итгэхэд хэцүү. Одоо тийм ич хэдийн гэмээр одоо тийм хүмүүс байсан. Гэтэ тэрийг өгөөсгөх боломжгүй одоо тийм түүх бол одоо маш их байдаг. Одоо ийм бас ном хүртэл гарсан байж байгаа. Соёлын аялал жуулчлал суманд хөгжөөд энэ нь бол маш мэдээж хэрэг маш давуу талтай. Давуу тал бол тоолж баршгүй их байгаа. Гэвч сайнэ хажуугаар саар гихчсэн одоо энэ сөрөг зүйл хүчин зүйлүүд бол бас анзаардаж эхэлж байна. Эннээс юу вэ гэхээр одоо хог хаягдтал нэмэгдэж байна. Орчны бүхэрдэл маш ихээр үүсэж байна. Тэгээ өндөр уулаас нөгөө хаягдсан хог хаягдтал гэлгар цаас одоо тэр сүү үргэлийн одоо будааны цаас энтэр нь бол одоо яг хормод нь бол нуур гэж тэр нуурыг бас бохирдуулж байна. Орчим тойрноо бохирдуулж байна. Дээрээс нь одоо мөргөлчдийн нөө өргөж байгаа сүү цагаан айдаж одоо багшийн бунхан руу өргөд бохирдол агиох үүсэж байна. За одоо бидний төслийн зорилго болохоор одоо бол ер нь яг төсөөллийн зургийг бид нар гаргасан байгаа. За тэгээд хоёр багшийн бунхныг хамгаалах хашлага хийнэ. За тэгээд мөргөл үлдэх давцан байрлуулна. Амрах хэсгийг төвчүүлнэ. Одоо хогийн сав сандал энтрийг бол одоо байрлуулна одоо зургийн дагуу тэгээ сангийн одоо буржин чулуун вайпер байрлуулна юун хүний зам болон бунханг байрлуулсан тодорхой хэсгийг төвчүүлнэ гэдэг энэ тодорхой хэсэг гэдэг дээр бол бид нар 100 м квадрат талбайг төвчүүлэхээр одоо нарийн тооцсон баг. За ингээд хөрөн оруулалтын төлөвлөгөөгөө бид нар 50 сая төгрөнд багтааж хийсэн цахимаар хургуулсан төслийнхаа материалд илүү дэлгэрэнгүй оруулсан байгаа. За ингээд үр дүн ер нь орчны бохирдлыг үсэхгүй байгаль экологийн тэнцвэрцээ байдлыг хадгалъя. Одоо энэ 130 жил үдийн хүртэл яг энэ байгаа хിവэрэ хадгалагдаад ирсэн зүйлийг үр хойч үедээ уламжлалын үлдээ я тогтолтыг хий сайхан хамгаалын хадгалъя гэдэг
талаасаа байгаа. Соёлын аялал жуулчлал хөгжснөр түүнтэй холбоо хамаарлын бүхий одоо үйл ажиллагаа явуулдаг ард иргэдийн аж ахуй нэгжийн дэлгүүрүүдийн гар дээрээс цагаан хөдөө боловсруу борлуулдаг одоо иргэдийн орлого нэмэгдэнэ. Мэдээж орлого нэмэгдэж байгаа юм чи амжиргааны түвшин дээшлэн. Соёлын аялал жуулчлал бий болсон байна. Тэгэхээр соёлынх нь орчин бүрдүүлье гэсэн саналаар бид нар одоо энэхүү төслийг та бүхэнд өргөн барьж байгаа юм аа. Би төсөлтөд танилц сайхан зүгээр төслийн нэр өөрөө нөгөө сэргийн засварлах хэмтэр гэсэн нарийн мэрэгжлийн хиллэг орчихсон төсөл гэтлэгээ сонсохоор бол орчин тохиолдолтой холбоотой учраас ер нь бол төслийн нэр жоохон оновчгүй байсан байна гэдэг нэг шүгэмж байна. Аймгийн ерөнхий архитектор энэ төр батлсан тийм архитектур төлөвлөлтийн даалгавар батлсан зураг эскиз хийгдсэн үү? Яг тэр соёлын өврөөгөө бол арай алдахгүй. Зөвхөн гадны орчныг л одоо сайжруулсан. Дээр л одоо гол анхаарал төвлөрч. Орчны тогтцолтой бол ямар нэгэн асуудал байхгүй одоо байж болох юм зүйл байна. Хамгийн гол нь үйл ажиллагаа явуулахдаа та түр хэлээч соёлын үеийг хамгаалах тухай хууль, соёлын тухай хууль эднийхээ бодлого төлөвлөлттэй уялдуулж явбал бас боломжтой ажил байна л гэж би харах гэдэг. Тэр л үйлүү их юугаа үйл ажиллагааныхаа чиглэлүүдийг уялдуулаараа бодлогын бичиг баримтуудаа уялдуулвал зүгээр шүү л гэдэг санаа хэлээд байгаа. За саналыг хүлээж авлаа. Баярлалаа. Одоо нөгөө сүүлийн үед чинь Хинтэй аймгийн Цэцэн хааны сүм хийдэг шилбэл нөгөө МСС тэр дэмжиэд тэгээд ингээд орчны юм тогтцолтыг нь хийж байгаа байхгүй. Жожилам сүм үү. Яг тэрнтэй адилхан гэсэн үг. Аа тийм бай. Судлагын хэлцээр гэдэг юм. Энэ бүрэн судлагдчихсан юм л. Тийм үү. Тэр нь бол зүгээр маш их ном судлал юмд орчихсон. Чинь бас хууль бас нэг юунд ороод баригдаад нэг айлын хашаанаас олцсон шүү дээ. Эргээд буцаад тэнд нь залцсан байхгүй. За өнөөдрийн дугаар хамт төс үзэгч та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн дугаарыг бүтэн үзсэн бол Монгол өв соёлоо дэлхийд таниулах хүсэл эмээлзэлтэй зориг мөрөөдөлтөд төслүүд бол өнөөдрийн дугаарыг бол бүрдүүлж байна. Монгол соёл дэлхийд танигдаж монголчууд биднийг дэлхийн үнэлэгт цаг ойрхон байгаа гэдгийг бол өнөөдрийн дугаарын төслийн оролцогчдоос хажиндаас нь хараад багталтай сайхан санагдж байлаа. Дараагийн дугаараараа уулзъя үзэгчтэй баяртай.